За үзэгчдээ 7 оногийн таймгаар зочны ярилцлагаар үргэлжилж байна. За энэ 7 оногт боловсруулалтын хувиргын өөрчлөлт бүхтлийн цаг хангасан юм чуулган зохион байгуулагдсан. За мөн засгийн газрын хуралдаанаар нараа засгийн газраас олгох тэтгэлэг болон за багш нарт олгох мөнгөн урамшууллын журамд бол зарим өөрчлөлтийг оруулаад байгаа. За энэ талаар тодруулахаар боловсрол шинжилгээ ухааны сайт Инхам болон гөрөөд ээ. Танд өрөө мэндүргэ. За өрөө мэндүргэ. За тэгэхээр энэ боловсруулалтын хувиргын өөрчлөлт гэж энэ яг юуны тухай яриад байгаа юм те. Энд дэр бас зарим үзэгчдээ бас эргэцээж магадгүй те. Энэ талаар бас ихтэй тайлбарлаад яриа. Тэгэхээр энэ долоо бидний энэ үндэсний хийсэн гол зөвлөгөөний гол ач холбогдол бол үндсэндээ дэлхийн нийтээр энэ боловсруулалтынхаа тогтолцоог эргэж харж байгаа юм. Саяын ковидын дараа үе. За ингээд энэ ажилтнуудын 4-р хувьсгалд одоо амьдрах, тийм ээ, ажиллах энэ хүмүүсийг одоо бид нэр ямар одоо хөтөлбөрөөр бэлдэх хэвээр юм бэ? Ямар ур чадваруудыг эзэмшүүлэх хэвээр юм бэ гэдэг дэлхийн нийтээр одоо ингэж энэ боловсруулалтынхаа тогтолцоог эргэж харж цаашдаа бид нар ямар замаар явах вэ гэдэг одоо энэ зүйл дээр тодорхой бодлогын шийдвэр гаргаж яана гэж ойлгож байна. За тэгэхээр үндсэндээ яг энэ боловсруулалтын хувиргаан өөрчлөлт гэхээр Монгол хүний одоо чихэнд бас яг хаал сонсогдоод байж магадгүй л дээ. Form education гэж дэлхийн нэг төр яриад байна. За монголчуудын бидний одоо хамгийн одоо ойрхон ойлгодог тийм мэдэрдэг амьдрал ахуйдных ойрхон байдаг үг бол нүүдэл судал гэдэг үг байдаг тийм ээ. Монголчууд бол нүүдэл судалд одоо маш их ач холбогдол өгдөг. Гэхдээ нүүдэл судал хийхдээ одоо үлзээ хаварж байгаа гэрийнхээ бууцыг нүүдэл судал хийхдээ зөвлөлөд явдаг юм сайхан уламжлалтай. Тийм учраас бид одоо энэ боловсролын хувиргаан өөрчлөлт гэдэг нь монголчууд бид нар боловсролын их нүүдэл судал гэж ойлгож байна. Би цаашдаа энэ өнгөрсөн одоо 30 жилийн хугацаанд энэ боловсролын салбарт хийсэн, за магадгүй өнгөрсөн 100 жилийн хугацаанд боловсролын салбарт хийсэн бүтээснээс яг алийг цаашаа авч явах юм бэ? Тийм ээ. Алийг бид нар гээх хэстэн бэ, үлдээх хэстэн бэ, алийгаа бид нар одоо шинжлэх аваад явах хэстэн бэ гэдэг дээр л одоо ингээд үндэсний зөвшөөрч байгаа гэж ойлгож байна шүү дээ. Өнгөрсөн хавар Монгол улсын их хурлаас анх удаа энэ сургуулийн өмнөх боловсрол, тийм ээ. Ерөнхий боловсрол мэрэгжлийн болон техникийн бол дээд боловсролын одоо ийм цогц шинж одоо тогтолцооны шинжилэл хийх бид нэр эргэцүү хаагдтай болсон. Цаашдаа Монгол улсын насан туршийн боловсрол тогтолцоон дээр суурилж энэ сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн болон техникийн боловсрол, дээд боловсрол ийм тогтолцоогоор явна гэдэг ийм эргэцүү тогтолцоо юм. Учир нь энэ хүрээндээ бид нар одоо энэ хөтөлбөрийн шинжилэл хийх хэрэгтэй. За хөтөлбөрийн шинжилэл гэхээр манайхан одоо өнгөрсөн 15-6 жилийн өмнө бол 5-6 удаагийн хөтөлбөрийн шинжилэл хийх гэж оролцсон. Ихэнхдээ бүтлгүүцсэн. Яагаад бүтлгүүцсэн гэхээр нэгдүгээрт маш богинохон хугацаанд хөтөлбөрийн шинжилэл хийх гэж оролцсон. Тийм ээ, засгийн газар гарч ирэхэд эсвэл сайд солигдоход одоо бол шинэ батлагдсан улсын хурлын хуулиар бол бид нар энэ гинтийн төрсмө энэ Монгол хүнийг ямар байх вэ? Тийм ээ, Монгол хүн дэлхийн Монгол иргэн ямар байх вэ гэдэг энэ үндэсний боловсролын тогтолцооны одоо тогтолцоог бол ингэж гинтийн шийдвэрээр тооцоо судалгаагүй одоо хийдэг энэ зүйлээс татгалзаж энийг одоо бид нар хуульчилж өгсөн байгаа тийм ээ. Одоо альва нэг шинэ хөтөлбөрийн шинжилэл хийгдэхэд дахиад 10-12 жилийн хугацаатай дараагийн шинжилэл руу шилжиж яадаг тийм ээ. За тэгээд энэ хөтөлбөр гэдэг өөрөө бол одоо нэг яг Монгол хүн Монгол хүүхдийг ямар болох вэ гэдэг одоо ийм шинжилэл ярьж штэ. За сургууль энэ шинжилэлд бэлэн үү тийм ээ? Багшийн шинжилэлд бэлэн үү? Сурагчийн шинжилэлд бэлэн үү? Эцэг эхчүүд энэ шинжилэлд бэлэн үү гэдэг дээр одоо ингээд бид нар үндсэндээ одоо үндснийхээ ойлголцолж өвчлцэлд хүрж яана л гэж ойлгож байна. За тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол одоо бүр олон шинжлэгч ийсэн. За ялангуяа сурах хүч бол одоо жил болгоо ингээд шинжлэгдээд явдаг байсан. За энэ нь бол бас аажимдаа хийгдэх нэ тийм ээ. Аа нөгөө талдаа яг энэ боловсруулалтын шинжилэлд одоо оролцох нэг төлөөлөл эцэг эхчүүд байгаа тийм ээ. За багш нар, за мөн одоо цахим платформуудыг ашиглаж эхэлж байгаа тийм ээ. Энэ оролцоонууд бас яг энэ яаж хангагдах юм? Ямар одоо эцэг их ямар оролцоотой байж ич одоо хүүхдээ сайн боловсруулалт эзэмшүүлэх юм. Энэ тал дээр бас тодорхой зүйлүүд гарч байгаа. Тэгэхээр яг энэ боловсруулалтын багц хуулиар бид нэг 6 том шинжилэл хийж чадах юм бол энэ хот хөдөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуульгаар арч хамгийн сайн сургууль бол гэрт ойрхон цэцэрлэг байх. Гэрт ойрхон сургууль байхын тогтолцоог бид нэг хийх гэдэг юм шүү дээ. Энийг яаж хийх юм? Энэ дээр бид нэг 6 том энэ боловсруулалтын шин сэргэлтийн бодлогыг зарлж байна. Нэгдүгээр нь бол бид хөтөлбөрийн шинжилэл хийнэ. За ягаад хөтөлбөрийн шинжилэл хийх болж байгаа юм бэ гэхээр одоо бид нэр яг өнгөрсөн хугацаанд бидний хийсэн тогтолцоод хүүхдэд дэндүү ихтэй академик мэдлэг өгч байна. Ер нь Монгол хүүхдүүдийн одоо үзэж байгаа хичээлийн тоо бос тусуудынхаа дайрцуулах бас их байна. А тэр чсмэ өнөөдөр энэ багаан гэдэг хүүхдүүдийн ачаалал бас их байгаа учраас бид нар цаашдаа хичээлийнхаа тоог зөөрүүлнэ. Тийм ээ. За хичээлийнхаа агуулгуудыг маш сонирхолтой болгон шин технологиуд одоо оруулж ирнэ. За ингээд 3 дугаар ангиас нь бид нар англи хэл заана. Одоо 5 дугаар ангиас яаж. Тэгээ 1 дугаар ангиас нь бид нар кодын хичээлэл одоо ордог.
энэ 21-р зууны аж үйлдвэрийн 4-р хувьсгалд амжилттай иргэдэд ингэж бэлтгэж байгаа юм байна. 1-р асуудал. Хоёр асуудал бол ерөөсөө энэ монголчуудын бидний нэг сул тал бол нэг анги танхимд авсан мэдлэгээ ерөөсөө ур чадвар болгож чаддаг юм байна. Тэгээ ур чадвараа амжилт ашиглаж чаддаг юм байна. Тэгээ одоо анги танхим дээр үзэж байгаа математикийн том яг аль нөхцөлд амжилт ашиглах хэлэх үү? Тэр ямар ур чадвар болох уу гэдгийг бэлэн хийж өгдөг юм тогтолцоо. Бид нар хийж чаддаг. Энийгээ бид нар шинжлэх ёстой юм байна. Монгол 21-р зууны одоо монгол хөөхт бол нэг юм 3 толгын 3 чулуу шиг одоо ур чадвартай байсан байна. Мэдлэг чадвар төлөвшил гэдэг бол 1-дүгээрт оюуны чадамжтай байх хэвээр, оюуны тамиртай байх хэвээр. За 2-дүгээрт сэтгэл зүрхний тамир байх хэвээр, 3-дүгээрт биеийн төвийн тамиртай байх хэвээр ирүүл хөөхт байх хэвээр тийм. Ийм 3 одоо мэдлэг чадвар төлөвшлийг эзэмшүүлсэн энэ 1-дүгээрт юм хөтөлбөртэй бол. За 2-дүгээр асуудал бол багшийн асуудал. Тэм учраас боловсролын чанарын асуудал бол сайн одоо багшаас шалтгаална. Монгол улс саяхны хүртэл байсан хамгийн шилдэгүүд нь одоо багш болдог энэ тогтолцоо бидний сэргийхэн зүйтэй юм байна. Тэм учраас өнөөдрийн байгаа энэ манай багш нарын одоо хөдөлмөрийн үндэмж тийм ээ нийгмийн хамгааллын асуудлуудыг бид нар одоо өндөр түвшинд харагдаж харж байгаа хэвээр байна. Багшийн ажил бол хамгийн өндөр үнэлгээтэй ажил байж ижил хүүхдэд багш болохыг сонирхж штт. Тэм учраас бол одоо Монгол улсын засгийн газраас энэ багшийн хөгжөлтэй холбоотой 3 тулгуурт бодлогыг зарласан байгаа тийм ээ. Ямар хүүхдийг багш болох юм? Ямар хөтөлбөрөөр бэлдэх юм? А багш бол ажлын байран дээр тасралтгүй төгсч ирээд тасралтгүй хөгжөж байгаа ямар тогтолцоог бид нар бий болгох юм? За эргээд нөгөө багшийнхаа цалин урамшуулал одмын баталгааны асуудлуудыг яаж хийдгүү гэдэг энэ хоёр дахь том шинжилгээ асуудал. За 3 дахь нь бол үнэлгээ байгаа. Бид нар 3 дүнгийн тогтолцоог ер нь халыг тийм ээ. Одоо 1-с 5 дахь анги дээр дүн тавих байлж байгаа. За ингээд цаашдаа бол хүүхдийн акц төвчлийнх нь үнэлгээгээр одоо үнэлдэг энэ тогтолцоолцоолыг бид нар шилжлээ. 4 дахь нь бол санхүүжилтийн тогтолцоо. Үрдүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоо. Хүүхдийн нэг хүүхдэд сургадаг хувьсах зардал дээр яг хот өдөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгааг арилгадаг энэ тогтолцоог бид нар хийж өгмөр юм. Эцэг эхийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд яа. За мэдээж энэ алтан гуруулжин гэж ярьдаг шүү дээ. Хүүхд бол одоо хүүхдийн сурлага хүмүүжлийн асуудал бол ганцхан сургуулийн асуудал биш, ганцхан багшийн асуудал биш тийм ээ. За энэ бол одоо алтан гуруулжин буюу сургууль багш тийм ээ, эцэг эх, хүүхэд гэсэн одоо энэ 3 одоо талын хамтын ажиллагаа, хамтын ойлголцол тийм ээ, хамтын бие нэгэ дэмжих нь дэмжлэг дээр л одоо явах хэрэгтэй. Бид нар энэ боловсролын багц хуулиар бас эцэг эхчүүдийг бид нар үүргэжүүлж байгаа. Одоо шин 5 настай хүүхдүүдийг бол заавал цэцэрлэг тамруулах хэрэгтэй тийм ээ. Ягаад гэвэл хүүхд бүрт гарааны тэгш боломж олгох гэж байгаа учраас. Тэгэхээр хүүхдийн хүмүүжлийн асуудал гэдэг бол илүү эцэг эх гэр бүлтэй холбоотой асуудал байдаг учраас хүүхдийн хүмүүжлийн доголдол хүний одоо үндсэндээ бол хүүхдийг хэн болох уу гэдэг энэ зан чанарын чинь баг төлөвчлөхийнх нь 70% нь энэ гэр бүл эцэгхийн дунд бий бол гэж юм судалгаа байдаг шүү дээ тийм ээ. Энэ боловсролын шинжилгээд энэ боловсролын хувиргаан өөрчлөлт энэ боловсролын их нүүдэл судал бол танд хамаатай юм шүү. Та оройд мандалж явах хэрэгтэй юм шүү гэсэн одоо ийм үндэсний зөвсөлт байна л гэж ойлгож байна. За мөн энэ 7 оногийн засгийн газрын хурлаанаар бас танахаас 2 журам батлуулсан байгаа тийм. Тэгэхээр яг багш нарт олох мөнгө урамшууллын журамд ямар өөрчлөлт оров? За оюутны сургалтын төлбөр засгийн газрын тэтгэлэг олоход бас ямар өөрчлөлтүүд орж байгаа? Энэ талаар бас маш тавчхан. За тэгэхээр нөгөө боловсролын шин сэргэлтийн 6 том бодлогын нэг бол энэ багшийн хөгжлийн асуудал байгаад байна. Зайлшгүй одоо шаардлагатай байгаа ойрын 3-5 жилд одоо багшийн хомсдол үүсгэж байгаа энэ мэрэгчлэр тийм ээ багш наруудыг бэлдэх одоо бодлого ингэж явж байна. За нөгөө талаасаа бол энэ багшийн цалин өсөх урамшуулт бол гүйцэтгэл суурилсан байх хэрэгтэй. Тийм ээ сайн гүйцэтгэлтэй багш сайн одоо багшд бол өндөр цалин урамшуулал өгдөг энэ тогтолцоо бид нар орох хэрэгтэй. Тийм ч учраас нарын карманаас одоо гардаг байсан хичээл практикийн зардлууд гэдэг багш нарын цалин баг тэгсэн мөртлөө карманаас хичээл сургуультад бэлтгэхэд их мөнгө гардаг байсан бол тэрийг бид нэр хичээл практикийн зардлыг нөгдөг болж байна тийм ээ өгнө хөөхдөө усах зардлаас багшийн хөгжлийн зардал гэж өгдөг болж байна багшийн дата цахим мэрэглэний зардал өгдөг болж байна багшийн эрүүл мэндийн зардлын нэг хөөхдгийг сургуультай өвс зардлаас өгдөг болж байна гэх мэтлэнгээр энэ багш нарын одоо орлогыг хамгаалах чиглэлөө одоо бас нэлээд юм бодтой алхмууд хийх ийм засгийн газрын одоо шийдвэр гарсан гэж ойлгож байна тэр сургуультын төлбөр дээр Тэгээ сургалтын төлбөр дээр харин тэгээ одоо энэ багш мэрэгчлэр сурж байгаа. Хадаад олгох тэтгэлэг энэ төр бас өөрчлөрсөн. Одоо яг боловсролын зээлийн сан бол үндсэндээ ингээд шинээр зохион байгуулагдаж байна л гэсэн үг. Тэгэхээр сая боловсролын зээлийн сан өнгөрсөн 30 жилд үүссэн бид нар энэ одоо булхаа тий одоо ингээд энэ бүх алдаа оноод чинь бүгднгийн дийлгэлэн шүү дээ. За одоо тэгээ цаашдаа бид нар энэ Монгол улсад боловсролын зээлийн сан одоо ямар талцаагаар явах юм бэ гэдгэл одоо бид нар зарлж байгаа ч байгаа юм. Нэгдүгээрт бол ерөнхийлөгчийн тэтгэлэг гэж байх юм байна. За ерөнхийлөгчийн тэтгэлэг бол 330 сум 170 орноос ээшийн хамгийн өндөр одоо наавсан хүүхдүүдийг сургаад нэг жил хэлний бэлтгэл сургаад тэгээд Монгол улсын эрэгцээтэй байгаа тэргүүлэх эрэлттэй мэрэгчлэр одоо ингэ сургаж эхэлж байна. Энэ бол яг л дараг зэргийн хүүхд гэхгүйгээр тийм ээ. Яг л ялгаа гарахгүй анги ялгаа гарахгүй ингэ хүүхдүүд өөрийнхөө
одоо авис чадвараар сонгогдоод явчих энэ одоо ижилтгч боломжийг хөдөөний хүүхдэд олгож байгаа одоо боломж байгаа. Ягаад гэвэл одоо шинэ дэлхийн шилдэг 100 сургуульд чинь яг англи хэлнийхээ төвчнөр өнөөдөр нь ховын өндөр төлбөртэй сургууль сурж байгаа хүүхдтэй хөдөөгийн одоо баян хөлгийн цэнгэл сум гэдэг юм уу хөвсгөлийн ерөнхийлэл сум гэдэг юм уу дорнодын бат сумд байгаа хүүхд төрсөлд чадахгүй шүү дээ. Тийм учраас тэр хүүхдэд одоо шинэ боломжууд олгоё гэсэн энэ ерөнхийлөгчийн тэтгэлэг. За хоёр дахь нь бол ерөнхий сайдын тэтгэлэг гэдэг байсныг одоо бид нар засгийн газрын дэрэмжид тэтгэлэг болгоод за ингээд заагуулцгүй дэлхийн шилдэг 100 их сургууль гэхээсээ илүү тийм ээ одоо төрийн албанд доктор сурчлалтад ажилласан 5-аас жил дээш жил ажилласан за өндөр гүйцэтгэлтэй ажилладаг төрийн албаагч бид нар одоо дэлхийн одоо шилдэг ихтэй сургуулиуд сурах хилний бэлтгэлтэй сурах энгийн боломжуудыг олгож чана тийм ээ бидээ засгийн газар хоорондын тэтгэлгийн асуудлууд ингээд явна. Тэс хаана нэгэн сайн шилдэг мэрэгчлүүд одоо шинэ урлагийн мэрэгчлүүд дөрийн дүүчтэй бид нар хаана үлдэв? Франц, Итали тийм гэдэг юм уу. Яг ийм шилдэг одоо сургууль шилдэг хөтөлбөрүүд хаана байна? Тэнд нь одоо ингээд ийм Монголын шилдэг залуучууд одоо явах тэгш боломжуудыг олох л ийм л боловсролын зээлийн сангийн өөрчлөлт орж байна гэж ойлгож байна. За баярлалаа. Үзэгчдээ 7 ногийн тайм хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүлээ. Хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа.